Buda da tur operator Alçılın Aysverun dol dorjırını Baysıldın Hemek Osun Lojiden Xabrin Tergun Sarin Arvın Tavında. Derken Gegen Tındalaya Vakşı Dayın Delkin Sosuktan Olun Zor Ulan Aydıdık Olun Jılıltı Nomin Aydır Dorlıksan Aştın Zayağan Datıha Mörgüldin Aylıldan Erihim Tanik Örn Zalı Juvayn. Ha, Orhı Din Ulu Gen Kigol Sen Darım Sada Hıdı Kürültsin Oçıcı. Derken Gegen Tındalaya Vakşı Aydır Kürtten Uylis Vuhnen Datıhan Deli Hıtor Aylın Ara Mutni Emlik Tuzulu Agar ah hotut zochulje aldır tut tajma xali buzun dursunji durun aylı qolla. Budda otasa daların durug uchun dolo jarın durug, yerin zurga jarın zurga uchun dolo jarın durug, nayinge sarvi esi uchun dolo jarın durug, yerin naymar bunnegi uchun dolo jarın durug. Мөзөгчтэй та бүхэнд өнөөдрийн хамаагүй амгалан айлтгая. За, манай уран бүтээлийн баг Дээрхэн Гэгэнтэн 14 дугаар 7 багшийн айлтгах 32 дахь удаагийн Дүнкрийн ванг сурвалжилж Тэрхэн сүхтэн олондоо хүргэхээр утгад жагрын орныг зорьсон. Ингээд энэхүү аяллийн багт маань Монголын сүхтэн олны төлөөллөд Лэн уран бүтээлтэнтэй оролцсон байгаа. Ингээд Монгол төмний нэг сайхан уламжлал байдаг. Альва аян замд гарахад аян замын барцад цаадрыгтнийг арилгаж сайн сайхан ажил үйлсийг сэтгэлчлэн бүтээхийн тухайд аврал даатгал одуулдаг ийм сайхан уламжлалтай. Тэр уламжлалын дагуу манай хамт олон төгс үйлсгэлэн тэмээх эмгтээчүүдийн хэдэд очиж аян замын аврал даатгал дэргүүтнийг одуулсан. За, тэр дур дургаас үзэгч та бүхэнд хүрж байна. За, ер нь бол Монгол төмний өдөр тутмын амьдралд үлддэг маш олон зан үйл байдаг. Эдгээр зан уулыг өнөөдөр Монгол Бурхны шин дахин сэргэсэн 1920 оноос хойш нийтээр ажил амьдралтаа үрдлэг болгож дадаж хөвшиж хэрэглэж буй нь бас нэгдэл сайшаалтай сайн сайхан амьдралын төлөө амар амгалан амьдралын төлөө хүн болгон одоо хичээж мэрэдэг болсон цаг. Тэгэхээр энэ бүхэн бол бас бидний ажил үйлс сансан бүхэн сэтгэлчлэн бүтхийн бас нэгэн их өөсөр болдог гэдэгтэй бол та бүхэн надаар хэлэлцэх мэдж байгаа хаа. Ингээд энэ удаагийн дүнкрийн ван бол бас нэлээд одоо өөрмөц нутаг агуулгатай болсон. За, Дэрхингийнтэн бол дүнкрийн ван хэмээх нөхөө айлдварыг 1956 онд анхлан төвдийн ласын Нарвлонгой хэмээх газар анхлан айлдсан байсан. За, тэр үеэс хойш Дүнкрийн ван бол одоо 32 дахь удаагаа айлдах гэж бүүн юм. За, цог цагийн хурдны авшиг гэдэг бол Нөгийн дэлхийд дахинд хүмүүс төрлөвтөнд бол маш их ачаал бүтэлттэй юм. Тэгээд энэ намын айлдвар байгаа. Ялангуяа одоо байгаль дэлхийн элдв гамшиг тэргүүтний аргадан тайхад энэ айлдварын одоо бас нэгэн онцлог ачаал бүтэл нь оршдог юм. Одоо том хугаад маань хэрхэн дээдэлдэг. Одоо Дэрхэн Гэгэнтэн ч мөн талаар өөр бас төрөнгөө хайлтсан байгаа. За, монголчуудын хувьд бол хотгот жагрын орнор ордны шин Монгол орнд дэлгэрсэн тэр цаг үеэс эхлээд өгдөөдсөн маань олон сар жилээр зорон очиж эргэл мөргөл үлддэг болсон бол эдүүгээ орчин үед асар хол газрыг асаргагийн хугацаанд туулан очиж зорсон зорилгыг нь бүтээдэг юм сайхан уламжлалтаа болжээ. За, ингээд манай аялын хамт олон маань энтэг орнд хүрэлцэн очиж бидний эрт төрөөс эхлэн ариун ган хэмээн нэрэдэж ирсэн ганг мөрний ирг дээр орших Варнаас хотод хүрэлцэн очисон байгаа. За, бид хүмүүс бол Улаанбаатараас Сэвлэр дамжаа Сэвлэс энэ тэггүй баруун урд хэсгийн Бомбей хотод хүрэлцэн очисон. За, Бомбейгоос мөн Дэрхэн Гэгэнтний айлдах ном айлдах Бодгая руу одоо явах замдаа Варнаас хотоор дайрч эргэл мөргөл үлдсэн байгаа. За, ер нь бол эргэл мөргөл үлдэхэд
гол гол газруудын хувьд л одоо ариун ажилтай төгтэй газруудаар одоо эргэл мөргөлтөө бурхтай шинтнүүдтэй айгүй ер нь одоо дэлхийн бусад шинтнүүдийн хувьд ч гэсэн бас энэ томоохон эргэл мөргөлийн одоо ариун газрууд байдаг. За тэдгээрийн нэг бол их ганг мөрөн юм. За ганг мөрөн Гүмлаан нурууны баруун хэсэгт орших гомх хэмээх газраас их аван урсдаг юм байна. За нийтдээ 2550 км урт зам туулан Индик Бангладешийн нутгаар олон зуун хот осгодыг хэмжин урсаар Бенгалийн болон төрч далай цутаг одоо ийм манай гарагийн 20 том мөрний одоо нэг хэмээн тэмдэглэгдсэн байдаг. За мөрний хоёр эргийг дагаад суурсан хүн амын тоо 400 сая гаруй хэмээн гэж тэмдэглэгдсэн байгаа. За Индикийн зонглох шашин болох Хинди шашны шатнуудын хувьд бол ганг мөрний бол ариун газар Бурхтын газар хэмээн гэж нэрлэгддэг. За мөн нэгэн одоо бас өөрмөс онцлог нь ганг мөрөн бол дээд тэнгэртэй харьцах одоо өвд гэж одоо итгэн суслэл залбирдаг. За бурхад ганг мөрөнд тэнгэрээс бууж ирдэг бол за мөн өхөсөдэй ганг мөрөнд ганг мөрний усанд өргөснөөр төрлөн дээшээ одоо сайжирч бурхтын орн тэнгэрийн орнд хүрдэг хэмээдэг ийм нэр домог мэт яриа байдаг. За энэ зан зан шилэл өдөөгөө хүртэл одоо хинд шинтнүүдийн дунд хадгалагдаж ирсэн. Тэгм учраас талигч одоо нас барсан хүмүүсийн ганг мөрөнд өргөх зан үйл бол одоо идэвгээ ч гэсэн одоо ажиллагддаг юм байгаа. За манай багийн хувьд бол өглөөгөр 7 цагийн үед ганг мөрөнд хүрэлцэн очисон байгаа. За өвлийн цагт 1 сард бол ер нь бол ганг мөрний орчинд манан нэлен суучсан байдаг. Өглөөгөр тийм учраас яхан бүрхөгдөө манантай байгаа боловчиг энэ үед бол бас гангагд зочлоход бол хамгийн бас боломжтой байв. Хинди шинтнүүдийн хувьд өглөө энэ дэртлэн орж өглөөний уншлах зан үйлийн үйлдэлтэй усандаа одоо өргөл юугаа өргөдөг ийм уламжлалтаа зам энэ усанд гангийн одоо усыг зорж ирсэн ихэнх хүмүүс бол одоо завинд сууж гангийн дунд нь одоо хурж очиод усл бодол юугаа ширнэж зул усан дөрөв төрөлд нь зам үйлүүд нь Воронас бол эмтгчүүдийн хувьд хамгийн их хүн цугладаг. Улангуяа хинд шинхүүдийн хувьд бол жил бүр одоо зорин үлдэг ариун дагшин газар байна. Тийм учраас энэ чиглэлээр амдэрлан залгуулдаг асар олон хүмүүс гамгийн дүүудаг амьдардаг. За ерөнхийдөө зөвхөн Воронас бод ихт 1000 орчим ганг мөрөн рүү орсон гарц байдаг. Бид бол одоо төв гарцаар мөрөн рүү орж байгаа юм аа. За мөн загас жараахаа одоо хүсэл болоо шивнэж өргөдөг юм уламжлалтаа да тэр уламжлалын дагуу манайхан тэр зан үйлүүдийг үйлдэж байна. Ганг мөрний бас нэгэн онцлог бол хоёр талын иргэн дагаад маш их үржил шимтэй сайхан нутаг байгаа. Энэ олон сая хүнийг дэжээж тэтгэдэг газар тариалангийн гол түвшинц газар гэж хэлж болно. Энд бол одоо цагаан бута, чихрийн шин, тэргүүтэн бүх төрлийн хүмүүний хэрэгэлдэг бүхий л зүйлийн ногоо бута, ургадгаас гадна загасны аж ахуй нэлээд эрхэлдэг гэж тэмдэглэгдсэн байдаг. За ганг мөрний хувьд 2008 онд Энтхгийн захийн газраас Энтхэг үндэстний ариун дагшин гол гор хэмээн зарлан тунхагласан байгаа. За мөн одоо нэгэн сэтгэл эмзэглүүлсэд мэдэн бол асар их бохирдлттай өдөр тутмын амьдрал хугаас гардаг хог хаягдлаас гадна ба дээр нь байгалийн бусад одоо эх усөрөөс үүссэн бохирдл гэх мэтчлэн асар их хог хаягдлыг бол энэ ус хүлээдэ шингээж байдаг. Тийм учраас энэ бол бохирдлын хэмжээ бол үнэхээр одоо дээд түвшин төрсөн нь ажиллагдж байгаа маа. За Варанас хотод Бурхнишинтэй холбоотой түүхэн гол газруудын нэг нь байдаг. Хотоосо хойш 10 км зайтай Сарнат хэмээхэн ариун дагшин газар байгаа. За Сарнат бол Бурхан Багш эгэрснийхаа дараа анхлан ном альцсан, номын хүрдэн эргүүлсэн юм ариун дагшин газар. Эдөөгөө энэ газарт дэлхийн өнцөг болон бүрээс Бурхны шинтэн хийгээд Бурхны шинийг сонирхдог, судалдаг, цуслан биширдэг сая хүн хүмүүс жил болгон хөрөлдсөн үрд эргэл мөргөл үлдэж даатгал одуулдаг ийм түүхэн уламжлалтаа болсон. За ялангуяа сэрүүний өдрөл буюу 11-р сараас 2-р сарын сүүл хүртэл хугацаанд бол асар олон хүнд хөрөлдсөн үрж эргэл мөргөл үлддэг. Азийн улс орнуудаас, Тайландаас, Шри-Ланкаас, Тайван, Сингапур, за мөн Япон, Солонгос гэх мэтчлэн уламжлалт бурхны шинт ард иргэд
За мөн одоо манай монголчуудын талаар хөрлцөн гарч эргэл мөргөл үлдэж буй. За мөн сүүлийн үед дэлхийд нэлээд өргөн тархаж буй учраас бүхний шинэ шинэ өсөрдөг барууныхан Европын, Америкийн, далайн чандын, Австралийн тэргуутан барууныхан мөн энд хөрлцөн гарч бүхний шинэ сургаал номлыг сонирхож, судлаж, бясалгаж буй нь бас сонирхолтой дүр зүр харагдаж байдаг. За энэхүү сургаал анхлан Ашок хааны үед бүтээн байгуулагдсан байгаа. Бурхан Багшийн анхлан сургаал айлдвар айлдснаас хойш 1500 жилийн турш эдэнд бол бурхны шишин хөгжинд дэлгэрч байсан түүхэн уламжлалтай. За энэ үед Ашок хаан энэхүү Дамакая хэмээх 31 метрийн өндөр юм асар том сургаалыг бүтээн байгуулсан байдаг. За бурхны шишин яг энэ газар бол 1500 жилийн туршид бол нэлээд өргөн дэлгэр хүчтэй дэлгэрч байсан боловчийг цагийн эрэхээр лалан шинтнүүд энэ орчныг эзлэн түрэмгийлж энэ орчны бурхны шишинт бүхэл газрууд эвдэн сүйтгэгдсэн байгаа. За бүр газар таан тэгшилтсэн байсныг Английн армийн генерал Сэр Кеннингем хэмээх 1836 онд ус эхлэн сэргэн засварлаж эдөөгөө бидний харж байгаа нөхөр суврга замун одоо энэ бурхны шишний албагдлаа түүхэн дурсгал газруудыг дахин одоо газраас ухаж гаргаж сэргэн засварласнаар энэ бүхэн одоо өдөөгөө дэлхийн нийтийн хүртэл ялангуяа бурхны шишний хүчтэй мөшрдөг хүмүүсийн хүртэл болсон юм аа. За энд бол маш олон одоо бурхны шишний дэлгэртэй хүмүүс гар бие оролцож эдөөгөө дэлхийн соёлын өвд бүртгэгдснээр энэ газар маань одоо дэлхийн хүн ордын хамар амгалан гэрэлхийлсэн нийт хүн ордын одоо хөрлцөн ирдэг аврал даатгал одуулдаг ариусал тайвшралыг болдог энэ хөө ариун дагшин газар болжээ. Бол одоо бурхан мөхшийн 10 дагшин газруудаар одоо алдартай олон олон 10 дагшин газрууд байдаг. Тэдний нэг нь бол одоо Ражгер хэмээх газар байгаа. За Ражгер бол бурхан багш Гэгэрсныхан дараа за мөн одоо Сарнатад номын хурдны нэгүүлснийхэн дараа Ширнэн буюу одоо Бэлэг Бэлгийн зүрхэн хэмээх номон айлцсан юм түүхэн газар. За энэ газрыг манай экстэд тас тогтцсон уулс хэмээн нэрлэдэг. За төвдөр бол одоо 60 хүмүүс ирвэ хэмээн нэрэтэж олон дахин нийтэд алдарсан юм газар юм аа. За энэ газрын орчинд Арднан гэрээ хэмээх дуулын толгой дээр 1969 онд Японууд энэхүү цогцлбрыг бүтээн байгуулсан байгаа. За энэхүү бүтээн байгуулалтын хүрхээн тулд дороосон дүүж замаар өнийг урчлан очдог юм замтай. За энэ бол бас гадаадын зүүлчдэд очих сонирх бас нэг түүхэн газрын нэг байгаа маа. Ражгер бол хааны ордон гэсэн одоо юм боттой таг. Тухайн үедээ бол Магадын эзэнт улс оршин тогтнож нийслэл байсан гэмээр төв судар тэмдэглэж үлдсэн.